2022 оны 10 сараас эхлүүлээд энэ нүүрсний хулгайтай холбоотойгоор ноогт ашгийг иргэдэд одоо нэг яаралтай өхөн зүү ирэх ёсны хэрэг юм байна гэд ингээд ноогт ашгийг иргэдэд түгээхээр шаардлага өгч эхэлсэн байгаа. За шаардлага өгснөөс хойш одоо сая он гарсны дараа бол ноогт ашгийг өхийг судалж байгаа гэдэг нэг хариу ирсэн боловч яг албан ёсны бол мэдээ мэдээллийг одоо засаг төрөөс гарахгүй байгаа учраас иргэдийн зүгээс өдөр болгон ноогт ашгийг бол шаардаж байна. За яагаад ноогт ашиг шаардах болсон бэ гэвэл ер нь бол Монгол улсын үндсэн хуульд зааснаар төрийн болон энэ улсын эд баялагийг Монгол улсын эрдэнэс баялагийг бол Монголын иргэн бүрт илүү их хувийг олгоно гэж ингэж заасан байдаг. Тэгээд Монгол улсын ноогт ашигтай холбоотойгоор бол одоо дахин хувь санаачлах шаардлагагүй ма гэж бид нар бол үзэж байгаа ма. Учир нь үндсэн хуулийн дээр олгогдоод заасан энэ хуулийг хэрэгжүүлэхэд л одоо гол утга учир нь байгаа ма. Монгол улсын иргэд өнгөрсөн хугацаанд үнэхэрийн хүнд хэцүү амьдралыг туулж байна. Энэ тусмаа ковидтой холбоотойгоор иргэдийн амь амьжиргаа үнэхэрийн доройтсон. Дэлхийн нийтэд иргэдийнхээ амьжиргааг бэлэн мөнгөөр иргэдийнхээ дансанд бэлэн мөнгө хийснээрээ иргэдийн аж амьдрал нь дээшилжсэн бол манай Монгол улсад бол ковидтой холбоотойгоор хөл хориотойгоор иргэдийн амьдрал бол үнэхэрийн доройтлттай байна. 2019-18 онд нийт хүн амын 40%, 50% нэг ядуу гэжсэн бол өнөөдөр улсын хурлын эндэр дээрээс нийт хүн амын 75% нэг ядуу болсон байна гэдэг ийм зүйлийг их хурлын гишүүд ярих боллоо. Энэ бол өнөөдрийн төр засаг барьж байгаа хүмүүсийн энэ улсыг удирдах чадахгүй байгааг нэг илрэл юм аа. Тиймээс Монгол улсын одоо иргэн бүрт тэр тусмаа энэ цагаан сараас өмнө иргэн бүрийн ноогдлын ашигын тодорхой хувийг чултхнаа олгооч гэдэг зүйлийг бид нар яриад яваад байгаа юм аа. Яагаад ноогдлын ашиг өөх ёстой юм бэ? Тэгтээ тэргүй үндсэн хуульд олгогдсон одоо заалт нь байна. 6.12 дээр заацсан байна. За компани тухай хуулиар угаасаа эрдэнэс 5 толгой компани маань компани тухай хуулиар угаасаа иргэдэд ноогдлын ашиг өөх ёстой. Хувьцаа эзэмшигч иргэн бүр болцсон. Тийм учраас цагаан сараас өмнө иргэдийн амжиргааг дэмжиж ноогдлын ашигыг өгөөч гэж бид нар өдр шүнгүү шаардж байна. Өдр шүнгүү сошиал орчинд өөрсдийнхөө жирийн иргэд нийлээд фэйсбүүк орчинд шаардж байна. Тийм учраас хевлийнхнаас энэ удаа дэмжлэг авахын тулд хевлийнхэн маань бид нар туслаад өгөөч. Олон нийтэд энэ ноогдлын ашиг авах шаардлагыг бас та бүхэн маань түгээлцээд өгөөч гэж та бүхнээс хичээнгүүлийн хүсэж гуйхын тулд өнөөдөр энэ хевлийн хурлыг зарлж байгаа юм шүү. За баярлалаа. За. Өнөөдөр ноогдлын ашиг одоо тараас нараа нийгмийн эдийн засгийн их сөргөөр нөлөөлнө гэж олон хүмүүс ярьж байгаа. Энэ өртөөсөө ийм байхгүй. Энэ ноогдлын ашиг одоо энэ тараахад биш. Энэ бол хөрөнгийн зах зээлийн хуулиараа ямар ч одоо хөрөнгийн зах зээл дээр байгаа компаниуд ноогдлын ашиг тарах ёстой. Тэгэхээр өнөөдөр энэ хууль хэрэгжихгүй явснаас болоод энийг одоо инфляцтай ууж одоо зарим нэг эдийн засгч нар тайлбарлаж байгаа нь туйлын буруу юм аа. Цаашдаа бол үндсэн хуулийн 6.2 дээр байгаа стратеги ордуудын дийлэнх хувийг иргэдэд үр өгөөж ин дийлэнх хувийн өгөөжийг иргэдэд одоо өмчлүүлнэ гэсэн заалтын дагуу яг үндсэн хуулийн дээр байгаа байхгүй юу? Тэгээ энэ хуулийн заалтын дагуу стратегийн одоогоор одоо тэр засгийн газрын 2007 оны 72 дугаар тогтоолын дагуу 54 стратеги орд байгаа. Энэ ордуудыг бүгднийг цаашдаа иргэдэд дийлэнх хувийн эзэмшүүлэх хэрэгтэй байгаа маа. Энэ дотор одоо хулгай даалцсан хотгор шанагын орд, цагаан зураг маш олон ордууд байгаа. Энэ одоо нефтийн ураны одоо маш олон ордууд байна. Эдгээр бүгднийг иргэдэд дийлэнх хувийн эзэмшүүлэх үндсэн хуулиар энэ олгогдсон эрхээ ард хүмүүс эдэлж чадахгүй өнөөдөр хүртэл явж байна. Тийм учраас одоо ирэх баригчдыг энэ үндсэн хуулиар олгогдсон. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөс өмнө энэ хууль одоо бидний мөрдөж ирсэн 30 жил мөрдөж ирсэн үндсэн хуулийг өөрчлөхөөс өмнө энэ стратеги ордуудаа ард түмэндээ өгөө дийлэнх хувь нь гэж заасан байгаа шүү үндсэн хуулинд. Тэгэхээр тэр үндсэн хуулийн дийлэнх гэдэг бол 66-аас дээш хувийн асуудал яригдж байгаа. Өнөөдөр нэг нүүрсний хулгайд олбогдсон 5 гишүүн иргэдэд 40% өгөө гэж байгаа. Үгүй ээ. Үндсэн хуулиар олгогдсон ерхээ иргэд эдэлж чадахгүй. Тийм учраас иргэд энийгээ эдлээ. Энэ нь өөрө хөрөнгийн зах зээлээр ингээд зохицуулагдаад явна. А ингэж явсныхаа хүрээнд иргэд ноогдлын ашиг авахд инфляц одоо энэ зах зээл дээр одоо ингэж давлгаа үүсэхгүйгээр одоо аюул олон боломжтой хөлбөрөөр тарааж болно. Өнөөдөр иргэд өврийн дөнгөнд ингээд орцсон байна. Өнөөдөр бид нэр одоо тэр Катарыг сая хөл мөнгөний дэлхийн аварга болохыг харлаа. Ямар тансаг амьдарч байна. Зөвхөн байгалийн баялгаар. Бидний байгалийн баялаг бол дундаршгүй үнэхээр их масар их нөөц байна. Өнөөдөр нүүрсний зөвхөн нөөц 160 тэрбум тонны нөөцтэй. Өнөөдөр
Энэ 165 тэрбум тонн нөөцний 7.4 тэрбум тонн нь Эрдэнэс тавталгаа дээр байгаа юм. Эрдэнэс тавталгаа нөөцийг өнөөдөр энэ 15 мянган машин 12 мянган ачааны вагоноор зөөхөд биш үү? 300 жил зөөнө гэж тооцоо гарч байгаа юм. Миний хүүхдийн хүүхэд энэ хувьцаанаас энэ эх орныхоо баялгаас юм хүртэх боломжтой. Энэ 165 тэрбум тонны хажуу 7.4 тонн гэдэг Эрдэнэс тавталгаа бол өчүүхэн баг сонсогч байгаа. Бараг 0.5% багхгүй. Энийг иргэдээ 100% өмчлүүлээд энэ 1072 хувьцаагаа өргөжүүлээд 1072 хувьцаа бол нэг дүнгийн 10 гаруй хувь шүү дээ. Тэгэд бид нар 100% эзэмших хэрэгтэй. Тийм учраас 100% эзэмшүүлээд ингэж өгмөр. Дээр нь шүү дээ. Энэ төр иргэдийн ноогдл ашигны мөнгөөр буцаагаад иргэдийн хувьцааг хулигтаж авсан. Энэ дээр Ахмад насны 1072 хувьцааг оюутнуудын 1072 хувьцааг Хөгжлийн мэрэгжлийн иргэдийн 1072 хувьцааг эх орны хэжиг нэртэй Эрдэнэс тавталгаа ноогдл ашигар буцаагаад худалдаж авч байгаа байхгүй. Энэ бол маш буруу юм жишг болсон. Тийм учраас энэ Ахмад настан хөгжлийн мэрэгжлийн тухайн үеийн оюутнуудад 1072 хувьцааг нь гүйцээж олго. Энэ лөөвөрдөж авсан. Та нар Эрдэнэс тавталгаа ноогдл ашиг ашигар энэ иргэдийн хувьцааг буцааж худалдаж авсан шүү. Тэгэхээр ийм муухай үйл ажиллагаагаа зогсоож өнөөдөр энэ 40 их найдын ноогдл ашигар иргэдтэй тараахыг одоо иргэний нийгмийн байгууллагууд энэ хажидмаа гэж үсгүй энэ ирчнэрэ дэмжиж ингээд цаашаа шаарднаа. За тэгээд одоо энэ ноогдл ашиг өгснөөрөө иргэдэд ноогдл ашиг өгснөөрөө юмны үн өснө гэж ингэж ярьж байна. Энэ дээр бол айхын байхгүй хүмүүсээ төр ажиллаа хийдэг бол юмны үнийг бариад авах боломжтой юм аа. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэвэл Монгол улсын иргэн бүр ноогдл ашиг авч байсан бол өнөөдөр хавдрын эмнэлэгт очор дараа үүсгээд 6 цагт очисон хүмүүс 8 цаг хүртэл очорлоод өнөөдөр хавдрын эмнэлэгт үзүүлэх очор дараа авч чадахгүй өнгөрж байна. Ийм асуудал өнөөдөр байхгүй байх байсан байлаа. Ноогдл ашиг авч исэн бол иргэн бүр гадаадд дэлхийд номер 1 эмнэлэгт мөнгөө төлөөд очиад эмнэлэгт үзүүлэх явж авах боломжтой байсан байна. Хоёрт бид нар өнөөдөр өөр хүүхдээ ноогдл ашиг авч исэн бол гадаадд хамгийн өндөр төлбөртэй сургуульд дэлхийд толгой зохиод манай Монгол хүүхдүүд маань толгой зохиод мөрөөдлөө биелүүлээд явж авах боломжтой байсан байна. Гэтэл өнөөдрийнхөө хоолыг яайдаа гэж байгаа иргэд маш олон болсон байна. 2015-16 онд Ардын намынхан нэг талхыг хувааж иргэд авж яана гэж ярьж исэн бол өнөөдөр хутгийн усаа зээлээр иргэд авдаг болсон байх шүү дээ. Монгол улсын ард түмнийг яаж ингэж ийм доройтолтой амьдруулж чадчихна? Ямар амир одоо тийм цовдөг, ховдөг ийм одоо ханч цаддгүй ийм төрийн түшээд үеийн үед энд байсан бэ гэдгийг одоогоор ингээ харагдчихна. Өнөөдөр Монгол улсын сургууль цэцэрлэг нь хомсдолтой, эмнэлэг сургууль нь хомсдолтой, ийм нөхцөл байдалд энэ 30 жил биднийг ингэж тарчлаад амьдруулдаа. Тиймээс өнөөдөр төр засаг анхааралтай, яаралтай энийг аваад иргэдэд энэ ноогдл ашигыг нь өгөөд, үр зээлээс нь энэ нурыг нь хөнгөлөөд өгөөч гэж бас дахин дахин хүсмээр байна. Бид нар ноогдл ашигынхаа шаардлага дээр юу дурдсан байгаа вэ гэвэл нэг яаралтай цагаан сараас өмнө ноогдл ашиг нь өгөөч. Хоёрт нас барсан иргэдийн ноогдл ашигыг үр хөвгтөд нь өвлүүлэн бас өгөх ёстой. Гуравт 23 оноос хойш иргэн бүрийн ноогдл ашиг цаг тухайд нь өгч ямар юм аа гэдэг зүйлийг бас дурдсан байгаамаа. За зөндөл авах хэрэг. За. Би Монголын ард түмэнд хандаж үг хэлмээр байна. Төр засгийн талаар бол одоо сая манай хажитмаа ярьчлаа, сегмэд ярьчлаа. Тэгэхээр Монголын ард түмэнд хандаж хэлэхэд та нар мань яас хүлсэнгүү юм бэ? Энэ их баялагтай тэгээ цөөхүүл 3 сая гаралтай хүн амтай. Тэгэд бид нэр Кувейт шиг, Норвег шиг амьдрах ийм болцоо байна. Гэтэл энэ төр засагт гарсан лойерчин хулгайч нар чинь хідэн үе дамжуулаад баяжсан. Зүгээр л нэг хилцгийн даргын орлогчийн өрөөний гэрэс 7 төрөг гарч ирж яхад өөд тийм байт юм байна гэ гайхад өнгөрч штэ монголчуудаа. Та бүхэн санаж байгаа энэ хаждмаа бид хоёр бол одоо энэ ахмадуудын дэлтвэрийг нэм гэж ингэж 2-3 жил одоо хэвлийн баг хурлын жагсаа цуглаа хийж явсаар байгаа ахмадуудын дэлтвэрийг нэмж байгаа нэртэй доод нь 500 болгоод ингэж өнгөрсөн. Одоо энэ мөнгө бол зүгээр нэг цаас болцсон байна штэ. Сая би гэрээсээ нээсээ такси аваад байгаад явсан таксиний жолооч ярьж байна. 20 мянган төгрөгөөр бүтэн тор дүүргээд юм авдаг байсан одоо 20 мянган төгрөгөөр хоёр хэм юм аваад гэртээ орж ийн гэж. Гэтэл ингээд энийг ингээ хүлцэнгүүнгээ хүлээгээд байж байгаа Монголын ард түмэнд үнэхээр та бүхэн одоо одоо хідүүлээ босмоор байна. Босхотоо хувьсгал хийх биш. Ядагтаа энэ 72 хувьцаагаа хідүүлээ энэ цагаан сараас өмнө авахын төлөө бос. Энд байгаа жагсаал цуглаан хийж байгаа залуучууд энэ нэгний нийгмийн байгууллагууд нийлх хэрэгтэй байна.
нэг нэгээр амийн удаад амбицлаа чагсаа цугтаа хийгээд төвлийн баг хурл хийгээд явах төр зэрэг наад их хэрэгчлэг чинь тоохгүй байна. Бүх юм чинь одоо бүр дүжирдсэн байна штэ. Нэг зүйл хэлье. Та нар анзаарч байгаа хөвлийнхнийг худалдаад авцсан. Хаалтын гэрээ хийцэн гэдэг Монголын ард хүмүүс одоо тийм ойлголттой болсон. А гэтэл ганц тэмцсэн мөнх эрдэнэ сая гарч ирээд гарч ирэхдээ эмлэт гівч явахдаа нэг мансуурлын байдлаа юу байдлаа байсан. Одоо хаана юу хийж байгааг мэддэхгүй болчлаа гэж дуу хоолгоо гаргаж байгаа хүм булганыг намж гин. Дээр нь энэ ноглол ашиг энэ биднийг сайхан амьдруулахын төлөө байх ёстой байтал бидний эсрэг хөвлийнхний эсрэг одоо тэр хууль баталчлаа шүү дээ. Одоо бид нэр дахиад хөвлийн баг хурл хийгээд хамаагүй юм ярил шорон руу ашигтахаар болж шүү дээ. Арга хэмжээ авахтахаар болж шүү дээ. Тэгээ энийг хараа суугаад байх юм уу сэтгүүлч дээ. Та бүхэн тэр нэг телевизээр шууд ярилцж байгаа тэр хууль чинарын ярьж байгаа тэр юмнуудыг одоо Монголын ард хүмүүс сайн гаргаж өгдөө хинэн юу яриад байна. Одоо бүр цаан чин нөгөө авилгалын загалмайлсан эцэг инх хоёр нөхөр бүр үндсэн хууль өөрчлөөд тэгээ нөгөө урд нь байсан хулгайч нар ерөнхий сайд байсан ерөнхийлөгч байсан энэ хулгайч нарыг одоо бүр лордын танхимд суулгаж байгаа юм шиг ийм болгодог үндсэн хуулийн өөрчлөлт хүртэл хийхэд өчигдөр тэр уурлаа сэтгүүлчийн өдөрт загнаад байна лээ шүү дээ. Монголын ард хүм ийм хөлдсөнгөө байж болохгүй. Эцээ эцэст нь бол бидний үр хөвгдүүд бидний ачцаа биднийг биднэрт гомдоо шүү. Тийм учраас одоо хідүүлээ нийлж тэмцээ. Энэ хаждмаа сайн дэмжээд өгөөч. Одоо эмэгтэйгээс дугарч байгаа нь хаждмаа эрэгтэйгээс мөнгө хэднэ байна. Мөнгө хэднийг намнаад авлаа. Одоо хаждмааг удахгүй намнах бах. Тэгээ хамт явж байгаа биднийг хилэмгдүүлээд эхлэх бах. Одоо яадгүй тэрийн сошиалын хуулийг тэр уучралт нөхөр батлуулснараа. Гэхдээ тэгээд хаардаа тань 72 хувьцааг Монголын ард түмэнд өгөө гэсэн хуулийн төсөл өргөн бариул хэдэн сар хилцэх бол эднэр. А гэтэл энэ хөвлийн эрх чөлөөг боогдуулсан ийм юм бариад оронгуут нь 12 цагийн дотор оруулаад хилцүүлээ тэр гахаа хоншоортой тэр их хурлын дарга зандаа шатар нөхөр. Ийм тэнэг байж болохгүй шүү дээ. Ийм төшөөлттэй ингээд инээд алдаад бид нэр явж явах юм уу? Тийм учраас Монголын ард хүмүүс одоо сэр хөө. Бид нэр энэ хөрөнгөчлөн коммунистуудын гар дотор одоо орлоо. Дээр үеийн коммунистууд, социализмын үеийн коммунистууд бол ядуу коммунистууд байсан. Улс төрчсөн, улс төрийн заавраар ажилладаг коммунистууд байсан. Одоо энэ коммунистуудчдын өөрсдийн толгоогоор хөрөнгөчлөн хаан хин ямар хэм хийх нь тэнд лобби хийж мөнгө хийж хөвлийг хөдөлгөж авч ингэсэн дарангуулаг хөрөнгөчлөн аймшигын коммунистууд гарч ирээд байна шүү дээ. Тийм учраас Монголын ард хүмүүс хэдүүлээ одоо босъё. Одоо энэ ядартай 72 хувьцаага цаашдаа одоо энэ саяны цэгмдээ ярьсан тэр бүх ордуудын хувьцааг бид нэр эзэмших ёстой. Наад бол чин дуудлага худалдаанд оруулж одоо гадны гар хөлүүд одоо тэр тус маань хятадын компаниудад одоо ингээд хувьцаа зарч ин эндэргэж айц төрүүлж Монголын ард түмний толгойг эргүүлээд байна. Тийм учраас ухаантай бай. Хуйлуудын их хурлаар хилцэж байгаа хуйлууд их хурлын гишүүдийн ярьж байгаа зүйлүүд дээр байнгын үзжээ, анализ хийжээ, дуу хоолойгоо хөргөжээ. Тэгээ одоо энэ хаждан биднийг дэмжиэд манай хөдөлгөөнийг дэмжиэд энэ рүү Монголын ард хүмүүс бүгд дээр ороод ир. Хэдүүлээ ядартай 72 хувьцаага авъя. Тэгээ тэр насварсан улсуудын 72 хувьцааг хэдүүлээ эзэмшдэг бай. Наад бол чинь ахмадын тэтгэврийг өвөлдөг байхад байхгүй болгоцсон шүү дээ энэ коммунистууд. Бид нэр ингээ ядуу байж ах гэсэн юм уу? Норвег шиг, Кувейт шиг, энэ Европын орнууд шиг гой тансаг амьдрах нөхцөл бидэнд байна. 3 сая хүн амийг аваад явчих чадахгүй ийм их баялагтай аргагүй л дээ эдгээр бол үндсэндээ 102 жил энэ коммунист Монголын засгийн эрхийг барьж байгаа учраас коммунистуудын толгойноос юусэн хүн боддог юм гардгүй юм. Коммунистууд хизээч хүний эрх хөдөлөөний төлөө ажил хийдгүү байхгүй юу? Эн чинь бол одоо тэр зөв толгойд уусан тэр 15 эрх сүв бүлэг байх тэр социализмын үед одоо ингээд нотлогдлоо батлагдаа тэгээ тэр социализм нураад унтсан шүү дээ. Энийг Монголын ард мөн ухаарах хэрэгтэй. Одоо энэ коммунистуудыг Монголын төрөөс арчих хэрэгтэй. За. За, бас нэг юм дуулахад ер нь бол нөгөө иргэн баян бол төр баян, иргэн баян бол улс баян гэж одоо үг бол одоо дээр үес монголчууд ярьдаг байсан. Яагаад иргэдийг ядуу байлгаад байгаа юм бэ? Өнөөдөр бид нар Монгол улсад хөдөлмөр эрхлэх боломж алга. Монголын одоо эрүүл саруул залуучууд нь гадагшаа өөр хүүхдээ амьдын хагцалд үлдээгээд эцэг ихээ нүлэмстэй нүдтэй нь үлдээгээд харийн оронд ажил хийгээ явж байна. Энэ залуучууд маань өнөөдөр Монгол улстай иргэн бүр бид нар ноогт ашгаа хэрвээ өнгөрсөн хугацаанд авч байсан бол санхүүгийн эрх чөлөөтөөгөр өөр хүүхдээ аваад эцэг ихээ аваад гадаадд зугаалаад эмчлүүлээ сургаад өнөөдөр манай ахмадууд маань чөлөөтөөгөр одоо тий одоо энэ сайхан байгаль дэлхийд хөдөө орон нутг гараад мал маллаад ингээд сайхан амьдарч явах таатай орчин бол дээд зэргээр бүрдсэн байх ёстой топ
дэлхийд топт ордог, дэлхийд 8-д ордог баялагтай улс орон юм аа. Энэ мөнгийг яаж өгөх юм бэ? Зээл энэ мөнгийг өгөх юм бол зээл авах шаардлагатай болно гэж улсын хурлын гишүүн асуу оюун гэрэлгүй ярьж байна. Энийг бол би эсэргүүцэж байгаа. Эдгэр их хурлын гишүүн багтаа нэг чудаа энэ ноогт ашиг ярьж байгаагүй. Ярих боломж байсан хэдий ч эдгэрт бол сэтгэлэн дутчихсан юм аа гэж би бол харж байна. Тийм учраас дим болохгүй битгий гай болооч вэ? Баяргаа бас энэ ноогт ашигыг эсэргүүцэж чинь. Зарим нэг хүмүүс энэ ноогт ашигыг тэмцэгчд дундаас бас энэ ноогт ашигыг эсэргүүцэж чинь. Ноогт ашигыг эсэргүүцэх ямар ч нөхцөл байхгүй. Өнөөдөр нэг хурган даргын гэрээс 10 тэрбум гарч ирж байгаад 10 хүний гэрээг ухтал бидний ноогт ашиг гараад ирэн шүү монголчуудаа. Өнөөдөр нүүрсний хулгайг ярьж байна. 21 онд нэг эмэгтэй тээврийн компанид ажилладаг нүүрс зөөдөг гэд Үнэхээр юм бас уйлаад сошиал орчинд нөмөрсөн нэг юм бичлэг явсаа. Амар цаяа гишүүн тэр үед тэр 22 мянган жолоочийн ажлыг буулаад хятадын компанид өхийн тулд энэ ажлыг хийж эхэлсэн. Өнөөдөр би миний хардлага юу байна гэхээр оюун эрдэн гэдэг хүн энэ нүүрс зөөдөг их хурлын гишүүдийг нээнтгэлж дарамтлаж байгаад энэ бизнесийг аваад харийнханд өгөх гээд яах гэдэг хардлага надад төрсөө. Тийм учраас тэр 22 мянган жолооч нь ажлаа хийж л байг. Энэ ажлын төр нь авчаач те. Төр өөрөөсөө аваад тэр нүүрсээ зөөгөөд 22 мянган хүний чинь ард цаана ахиад 100 мянган ам ангалдж ийн Монгол улсын иргэдийн айж амьдрал явж ийна. Тэр их хурлын гишүүдийн 20-ыг нь хориод улсын мөнгийг яаралтай татаа цагаан сараас өмнө энэ ноогт ашиг өгчих боломжтой харагдаад байгаа юм шүү. Тийм учраас бид нэр энэ зүйлийг санаачлан явж байгаа юм аа. 19 онд улсын төсвөөс 12 их найт төгрөгийг шамшигдуулсан байна гэж авилгата тэмцэх газрын вебсайтн дээр гарсан байна гэж би иргэн бүрт 1 сая төгрөг шаардаад явж байхдаа удаа дараа сошиал дээр удаа дараа эвлэлийн хурлаар энэ зүйлийг ярьж байсаа. Гэтэл хүмүүс тоохгүй зөвхөн одоо энэ засаг төрийг ажиллаа хийгээд ингээд залуучууд гараад ирсэн. Өнөөдөр ажиллаа хийж байгаа нэртэйгээр захиалгаар ажиллаад байгаа юм биш үү гэдэг ийм хардлага төрж байна. Хамгийн гол нь ноогт ашигыг өхөн зэрэгцээгээр их хурлын гишүүд дээр хариуцлага тооц, энэ нүүрс сулгасан хүмүүс дээр хариуцлага тооц. А нөгөө талдаа тэнд нүүрс зөөжсөн иргэдийг бас хохирохгүй байх шаардлагатай юм шүү гэдгийг бас үгээр дурдмаар байна. За. Тийм ингээд нийт монголчуудаа энэ өдрийн мэд төргийа. За энд бол одоо би одоо ноогт ашиг одоо нин дараа олго гэдэг одоо байр суурин дээр одоо нэгдэж байна. Тэгээ яагаад ноогдлогийн нин дараа олох ёстой юм бэ гэвэл өнөөдөр одоо зарим нэг хүмүүс ярьж байгаа 72 хувьцаа тий. Энийний 72 хувьцааны ноогд ашиг гэж ярьж байгаа. Би бол энийг эсэргүүцэж байгаа. Хадгалаа 5000 байх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ хүмүүс зөвхөн Монголын ард түмний ядууг нь далимдуулж нэг хэдхэн одоо нөгөө хусам далуулах төдий юм болгож одоо төрүүлжсэн төрүүн ах хэллээ тий. Одоо ахмадуудынхыг оюутнуудынхыг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ дээрэмдэд авцсан. Яг иймэрхүү байдлаар буцаагаад энийг бас зарим нэг хүмүүсээс 300-г нь авцсан бах тий. Иймэрхүү байдлаар ингээд буцаагаад авч. Яг л үгүй өнөөдөр энэ та нар зүгээр л ингээд бодход тэр нүүрсний хулгай гэж илрээл нэг хүн 125 сая гээд бодлоо. Энэ худлаа биш ээ, энэ бодтой тоо. Энэ эднэр наана гаргаж ирээд 44 их найдыг 10 их найд болгосон нөгөөдх нь одоо эдийн засгийн судлаачдаар бол 70 их найд гэж яригадаг байгаа. Одоо бүр 900 их найдын ч сураг дуулдаад байна. Гэтэл өнөөдөр хараа Монголын ард түмэн бид нар ямар хүлцэнгүй юм. Бид нар өнөөдөр цааш амьдрах боломжгүй. Энэ ордон цуусан зангиа зүүсэн нөхцөлчин төр гэрээ хороолдод очиж гэр хороолын захаар өлсөж байгаа, ядарч байгаа, өвдөж байгаа, зовж байгаа хүмүүс төр очиж ажиллахгүй байгаа маа. Тэр тусам энэ 2020-ны дарга нараа та нар хэсгийн дарга нар гол одоо ард түмэнд хүрдэг хүмүүсээ та нар зөвхөн энэ намын хариулийн дагуу одоо харьцдаг хүмүүстээ энэ арай нэг тэр толооны юм а ч юм уу ингээд өгөөд явдаг. Энэ байдлын бол Монголын ард түмэн төлөлдөө тэнд хин өхнө үү? Нялх хүүхэд уулж яах вэ? Өгчөн идэрт юу ч ямар ч хамаагүй болцсон. Тэгэхээр арай энийг аврах ганцхан боломж хинд байгаа. Монголын ард түмэнд байгаа. Монголын ард түмэн өнөөдөр арай энэ төрийн үйлдвэрийг шууд оролцоход өмцөлийн 3-1 дээр цаацсан байгаа. Энийний дагуу Монголын ард түмэн энд оролцож энэ ноогт ашиг олгуулахын төлөө явах хэрэгтэй. Өнөөдөр яхаараа Монголын ард түмэн хичнээн сая төгрөгийн тийм ээ үр зээл барьцаатай өөрсдийнх нь мөнгийг өөрсөнд нь хүлээж тахад энэ хулгайчдын карманаас гэрээс нь карманаас нь тийм ээ 100,000 доллараар 250,000 доллараар 10 тэрбумаар гарч ирдээ. Гэтэл цаана том акулууд нь өнөөдөр биднэрт ард түмний нөгөө мэдлэггүйг ашиглаж одоо үндсэн хуулиараа болохгүй байна. Үндсэн хууль өнөөдөр би бол нэг гүйлгээд уншицсан болохгүй юм байхгүй. Төрийн хүмүүс дурдсан тийм 6-гийн 2 дээр ийм ийм заасан байна. Өнөөдөр яг гэдэг бол баялагын эзэн Монголын ард түмэн юм аа. Монголын ард түмэн. Гэтэл зөвхөн нэг хэдэн хулгайчийн карманд оруулчихад бид нар өөрсдөө ангаагаа суулж байгаа Монголын ард түмний өөрсдийнх нь бас
буруу байна. Би бас тэгээд энэ дэр маш эмгэнэлттэй юм харлаа. Байдгаан зараад өрөндөө баригдаад төлж чадсан байгаад үлдсэн байдгаан зараад шөнийн 2 цагаас авахгүйлаад одоо энэ одоо виз гаргадаг газрууд дээр виз мэдүүлэл зогсож байгаа. Хар мянган залуучууд би нүдэрэ харлаа. Өнөөдөр энэ сайхан залуучуудыг их орондоо хийж бүтээх ажиллах энэ сайхан хүчээ бид нар өнөөдөр гадаад руу ингэж дөрвүүлчээд хэдэн хулгайчаас бол дөрвүүлчээд бид нар өнөөдөр цаашдаа Монголыг яаж хөгжүүлэх вэ? Ард нь бол зүгээр л хар гад шаагааны мөр бол маш олноороо урдлаас орж ирж байгаа. Энэ бол Монголыг хятын суурин болгоно гэсэн үг. Бид нар өнөөдөр баялагтайгаа хүн ардтайгаа ингээд хятын мэдэлд орхоно. Өнөөдөр залуу бүхэн гараад хідэн дэлгүүрийг өгсчөөд хөгжлийн бэрхшээлтэй хідэн өвчтөн ялах хүмүүс хавдартай өвчтөн хүмүүсэнд Монголд үлдлээ. Энэ байдлыг бид нар хаалгын тулд өнөөдөр нин дарав. Энэ жил цагаан сар сар шин болно. Бидний одоо бас нэг бэлгшээдэг баярын нэг гэтэл бидний яа тэмдэглэж гэж байгаа. Энэ ахмадуудыг өнөөдөр дэлгүүрээ хуугаар нь хэд жилээр нь аваад одоо тэмдэглэл гэжл бид нар үзэж байгаа. Гэтэл үгүй. Энэ хүмүүсийн ара энэ хүмүүсийн ярьж байгаа мөн үнэн. Монголын ард юм. Бүгдээрээ нэгдээд сар шинээс өмнө ноогдл ашиг 1 сая 2 сая бишээ. Энэ 72 хувьцаанд амрагдж байгаа 1 2 сая биш. 50 60 сая 100 саяга бид нар нин дараа авах хэрэгтэй. Одоо та нар бодоод үз. Хулгайчуудын гадаадд авсан үйл хөдлөх хөрөнгөнүүд нь амжилттай гадраас ингээл хідэн тэрүүн 80 дараа яригдал оруулж ирээд юм гэж байна. Энэ мөнгө хайчаад байгаа. Энийг тусгай дансан дэгэд одоо тэр нэг баялагын сан манга байгуулаад яагаад ард түмэндээ ирэх хүртэж болдгүй юм. Өнөөдөр хавдрын эмдгээ хар. Хүүхдийн эмдгээ хар. Энэ ялах хүүхдүүдийн хар. Өнөөдөр эмдэгт гэж чадахгүй хэд өнөөдөр хорвоог орхиж байгаа. Монголчууд өнөөдөр үе олноороо өгч дээ. Тийм болохоор монголчуудаа ноогт ашгаа сар шинээс өмнө бид нар гүйцэд авна. А дээрэс нь элс таван толгой гэдгийг ихний хэлжин ч үү. Элс таван толгой гэдэг энэ урхайг монголчуудад 100% өг. Монголын ард түмэнд. Тэгээд сар бүр ноогт ашиг нь олгож ийл гэж одоо шаардмаар байна. Эдрээс одоо гуудаг цаг өнгөрсөн. Тийм болохоор монголын ард түмэн энд бүгдээрээ оролцоорой. Одоо цаашдаа тийм ээ гарын үсэг зурулаад орон дай гарын үсэг зурулаад явна. Тийм болохоор гарын үсгээ бүгдээрээ зурцгаагаа. Бүгдээрээ л ноогт ашиг олж явъя. Ингээд монголчууд бид нар ядуу биш шүү. Эдрээ эдгээр ядуу буураа биш. Баялаг нь гадартайгаа ингээд зарагдчихжээ шүү. За одоо бид нар бол ерөнхийдөө ноогт ашиг шаардаад энэ нэгд хөтрөөс өдөр болгон 12 цаг төрийн ордны гадаа өдөр болгон шаардлага өгнө. 24 цагийн хугацаатаа өдөр болгон шаардлага өгнө. Тэгээ манай орон нутгаас бас хүмүүс манай энэ ноогт ашиг бас сонсоод ирээд бид нартай ингээд нэгдэж байгаа хүсгэлээс ирсэн иргэн тийм ээ. За та нэг үг хэлэх үү? За та бүхэн дэ энэ өдрийн мэндийг хүргэе. Би хүсгэл аймгийн аймгийн хатгал сумын хөгэлт хүн бэ. Ингээд тэгээд энэ 72 хувьцааны талаар энэ хэвлийн баг хуралд оролцож байна. За би тэр 72 хувьцааг дахин яриад явах уу. Хэрэв Монгол улс иргэн бүртээ ноогдл ашигын олгож исэн бол одоо өөрсдөд нь яриад байгаа энэ самрын самарт явж байгаа их орно одоо түгэж ин гэдэг иргэд бол чин одоо энэ баялгаа ингэж одоо сүүл сөнөөхгүй шүү. Энэ чин та нарын удирдлаг муу зохион байгуулалтаас гадна төрийн одоо удирдлагуудын хамгийн буруу үйл ажиллагаанаас сольж их орондоо өөрснөө ингээд нүүрсний хулгай хийчээд муу акт юм уу өөрснийхөө хөдөлмөрөөр самар төвөртөнд самрыг хорчоод одоо наад зах нь хүн одоо ингээд сүлэг чонд дайруулсан гэдэг одоо энэ тестээр гарсан байна шүү дээ тийм ээ. Энэ бол Монголын ер нь үнэнээ хэлэхэд одоо бол манай Монголын аюулгүй байдал одоо хэцүү болчиход байна шүү. Яагаад гэвэл их орно хитлэн гэр бүл хитлэн энэ төрд гарсан хүмүүс нь эцэрл ард түмэн чинь илгээрээ мөлтлөө. Ард түмэнгүү их орно гэж байхгүй ард түмэнгүү улс гэж оршин тогтохгүй ёс байхгүй. Ийм учраас одоо хөдөө орон нутагт хаан байх банк 12 сарын зээл тэтгэвэр бодлын зээлийг олгож байна. Төрийн банк 6 сараар олгож байна. Ард иргэд чинь 6 сарын зээлийг авчаад энэ 12 сарда тултал үзэл авчаад 1 сарынхаа зээлийг дөнгөж 1 сарын 1-нд оронгод 2-нд нь зээлээ авч байна. 500 мянган тэтгэвэртэй хүн 1 сарын зээл авахд 400 мянган төгрөг илж байна. За юу? Ингэтлээ мөнгө Монгол улсын иргэн туулдаад байна. Энэ бол одоо олон улсад мэддэгдээд байгаа ганц юм чинь Монголын аюулгүй байдал хэцүүдээд энэ шүү. Тэгэд үнэн үгээ хэлсэн хүмүүс өшөөтөө. Өөрснөө үнэн нэмийн хэлхээр өшөөтөө. Өөрснийн сайлаад муу имийн датлаад явж байгаа хүмүүстэй их сайн байгаад байна. Энийг төлөө одоо манай Монгол улсын иргэн бүр өөрсөөсөө төлөө ирээдүйн хооч уухийн төлөө нэгдэн тэмцэх хэрэгтэй байна гэж хэлмээр байна. За та ярих уу? За. Саадэ тэр Монголын төр үнэхээр ямар чадамжгүй үнэхээр эмгэнэлтэй юм төр болжээ. Яа гэм байгааг үл энэ урагчд
Дандаа эх орносоо уруугчид эх орныхон байгалийн байлгыг зарсан, худалдсан. Ард түмний эдийн засгийн болоод эрүүл мэндийн алуурчид болжээ эднэр. Энэ төр. А энэ төрийнхэн бол юу ч тоодгүй. Талбай дээр гараад хүн үг хэлсэн тоодгүй, үзэл бодлоо илэрхийлээ жагсан тоодгүй. Талбай дээр нь хүн шатаж үхэжсэн тоодгүй. Ард түмний коронадоо өвшөө өвчнөр хавдраар нь үлдэжсэн тоодгүй. Ийм муухай, ийм эмгэнэлтэй төр болжээ. Тийм учраас монголчуудаа бид өөрсдөө сэрэх ёстой. Сэрээд бүгдээрээ байгалийн байлгыг хамгаалах ёстой. Монголчууд чинь 3 сая 500 гаруйхан мянган хүн амтай. Газрын дараа бүр 5-6 одоо бүр биднээс тоолоход 5-6 үеэрээ идэх байгалийн байлгатай. Энийг монголчууд минь ухаараач. Энэ их байгалийн байлгаас чи одоо сая энэ монголчууд энэ чадамжгүй төрд ягаж жагслаа. Сар гарын жагслаа. Хүлээж авч байгаа хүн алга хөлдөж өгсөний тоохгүй байна. Яаж ийнү? Монголчуудыг үгээ хэлснийг хилмигдүүлж гээд, баримчилж гээд, хорж гээд, торгож гээд. Тийм учраас ард түмэн сэрээ. Энэ ноогдол ашиг гэдгийг шин бид нэр авах ёстой зүйлээ хуулийн дагуу авах ёстой зүйлээ авах гэж байна. Тийм учраас ажилтнаа маань байнгал одоо ноогдол ашигаа авъя. Тэгээ ингээд яхад ард түмэн сэрэхгүй байна. Ард түмэн сэрэлдэ. Фэйсбүүкээр шаар. Амун талбай дээр гараад бөөнөрөө одоо шаардцгаа хэлдэ. Өдөр болгон олноор гараад ир. Яагаад та нар гарч ирдгүй юм? 3 хоногийнхаа хоолыг бэлтгэчээ, 7 хоногийнхаа хоолыг бэлтгэчээ, ядаж ихийг бэлтгэхгүй макет гурил удаага бэлтгэчээ гарч ирээд хажитмаатайгаа нийлээд энэ ноогдол ашгаа шаарж гаад энэ хулгайчтаас энэ чадамжгүй төрөөс авцгаая. Үнэхээр хэцүү юм шүү. Яаж ийн вэ? Утаан торч जैन, хортой махаар хорч जैन, вакцинаар хорч जैन. Тэгэж ингээ хийсэн залуучуудын баримтлаа шарант хийгээд одоо хүртэл тавьдгүй. Эх орно гэсэн үзэд бодтой болгоны 20-д одоо энэ тусгаар тогтнолын залуучууд 20-д одоо яах вэ? Тавихгүй байх, шарант бүр 20-д гадуур байлгаад сулахгүй байх. Яаж байгаагүй л эдний шин үзэл бодлоо илэрхийлээ. Дахиад бидний төлөө ингээд хэрүүл урвал хийнэ гэж. Хэрүүл хийгээд байгаа биш ээ. Төрийнхэн та нартай ард түмэн чи хэрэлдээд байгаа юм биш. Ахынштай зүйлээ авъя, байгалийн байлгаа авъя. Ноогдол ашгаа өдөр болгон ирээд тажидмаатайгаа цуглаад ордны баруун хаалганд дээр шаардцгаая гэж хэлээ да. За баярлалаа. За өшөө юм ярих юм байна уу? Асуулт байна. Айд хуу ярих уу? За та нааш ус. За одоо энэ төрөхи яаж яана? Одоо хар. Үй үеийн ерөнхийлөгч, үй үеийн ерөнхий сайдуд бүгдээрээ өөрсөндөө зариулсан хууль гаргаад батлаад одоо яаж өөрснөө 150 хэдэн хуулийн гишүүнтэй болоод ард түмнээр сонгуулдгүй баг өөрснөөгээ сонгоод хэдэн үеэрээ суудаг ийм хулгайчуд гарах гэж байна. Тэрний оронд яах ёстой? Энэ бүх одоо ерөнхийлөгч, ерөнхий сайдуд байсан хүмүүс анхаарал тавиад яасан, хэний нь юу хийсэн, хэний нь яасан? Энэ бүгдийг монголчууд ард түмэн шүүх ёстой. Бүгд шүүж эднэс хариуцлага хүлээлгээд хөрөнгөө хурааж аваад шоронд нь хорихыг хойлоод ард түмнийхээ онцгийг хурлыг хуралдуулаад хуулийг өөрчлөөд цаазынхаа ялаг сэргээгээд ер нь бол 20-30 хүнийг цаадах ёстой гэж бодож байна шээ. За за одоо энэ дээр гэж. За ярьсаар. За өнөөдөр энэ өдрийн одоо энэ эрдэнэс 5-7 мянга 72 хувьцаанд ашиг ноолдлоо авах гэж ард түмэн одоо ингэ үзэл бодлоо илэрхийлж байна. За Монголын залуучууд ерөөсөө эх орондоо тогтос сууж амьдрах ямар ч нөхцөл байдал байхгүй болчиход байна шүү дээ. Бүх сайхан амьдрах, сурч боловсрох тийм ээ, сайхан амьдрах тийм ээ, илэг бүтэн явах одоо одоо аз жаргалтай халуун дулаа уур амьсгалтай гэр бүлийн чинь аз жаргалыг энэ хулгайчууд бүгдийн цөлмөд одоо улс орны чинь бүр гадаадын хулгайчуудтай нийлээд, хятадын хулгайчуудтай нийлээд, дотоодын хулгайчууд чинь нийлээд улс орны чинь цөлмөд хөрсөөр нь эргүүлээд байгалийн одоо өвөг дээдсээс үлдээсэн халуун аймаг бүлээн цусаараа тийм ээ халуун аймаг бүлээн цусаараа үлдээсэн энэ өвөгдөлтөө энэ баялагийн чинь бүгдээрээ 30 гэр бүл 300 гэр бүл өөрсдийнхөө их ашгийн төлөө цөлмөд дуусч байна. Ийм учраас ард түмэнд ерөөсөө энэ байгалийн байлгын тэгш хуваарьд ерөөсөө хүртэхгүй байгаа. Одоо бидний чинь ч гэсэн одоо ингээд нэг мөрөөд энэ хулигдах санаатай байна шүү дээ. Ерөөсөө нэг хүүхэд зүгээр хуурж байгаа юм шиг тийм биз дээ. Одоо нэг сая төгрөг ч юм уу 2 сая төгрөг өх нэг санаа бодол байгаа юм шиг байна. Энэ төрд ерөөсөө итгэхийн чинь их алах ерөөсөө. Бид нар тэгэхэр чи энэ байгалийн баялаг энэ өгөгдлөө өвөг дээдсээс үлдээсэн энэ баялаг Монгол орон чи 9 эрдний автан үлгийн нутаг. Одоо бүх алт эрдэнэс байна. Шар алт байна, хар алт байна, цэс байна, гуйл байна, жонш байна. Бүх эрдэнэ байгаа шүү дээ. Энэ бүгд чи энэ хитгэн гэр бүл хитэн одоо энэ төрийн өндөрлгүүд одоо үе үеийн ерөнхийлөгч нар бүгд хулгайчууд. Яруусо хар шахад нь төрийн толгойд гарч энэ төрийн чинь самарчаад байна. Бид нар чи эх оронгоо тусгаар тотнолгүй үндэсний аюулгүй байдал нүүрлжээд байна.
Ийм шунгийн толгондуудыг одоо энэ энэ хулгайчууд ч одоо ерөөсөө энэ мапын там сүлжээ бүлэглэл үүсчээд байна. Аалцны тор. Эх орон гэсэн үзэл бодлоо одоо үндэсний үзэлтэй эх орончдыг болохоор шорон тороод үг хэлэх хэрхэн хааж байгаад байна. Шоронд торонд амьдэрчээд бид нэр. Өөртөө болохоор энэ засгийн газрын ордыг бузарлаад засгийн газрын ордын энэ арын ордыг бузарлаад хулгайгаа яриад үзэл нэгтэй, үзэл бодол нэгтэй, үзэл нэгтэй, үзэл бодол нэгтэй нөгөө өөрсдийнхөө хулгай хийсэн арьсыг хамгаалаад хулгай хийсэн мөн чанараа яриад чи хийдсэн, би бах хийдсэн гэж ингэжсэн хөлтөндөө хийлцэж байна. Бүхс бүрний эрүүлгийг. Тийм, ингээд бүхс бүрний эрүүлгийгэд энэ төрийн ордны чинь бүр бузарлж дууслаа. Энэ арын ордны чинь өөрсдөө болохоор ингээд одоо нэг хааны сэнтэй суух гэдэг шүү дээ. Одоо бүр ингээд шуналтаа хөтлөгдөд нүдэн сохорчод шүү дээ. Нүд улаан мөнгө цаган гэдэг лөө. Юу вэ? Ийм аймшигын нүүрлчээд Монголд ямарч тийм хүнд нөхцөлд орчоод байна. Залуучуудаа сэрээчээ, нэгдээчээ. Ард түмэн яадгийн залуучууд талбай дээр тэнцээд яхаа илгээрээ ингээд бүхс бүрөөрөө энэ центэн дээр хөвтөөд хөөрхийн нуруунд татаад өвдөд өвчнд нэрвдээд ингээд байж штэ энэ. Баг насны хүмүүс эмнэлгээр дүүрэн шалаар дүүрэн одоо ханиад хамнд ингээд нэрвдөөд ээжин хилээ ингээд ямарч юугүй тийм ээ одоо зөвшөөрөл юу өгөх юу хилээ нөгөө хилийн хориг морог байхгүй. Хин дуртай нь ингээд гараа явуулж байна. Ийм ирэх дахыг ингээд яагаад вэ? Тэгээ газрын хууль гэдэг нэг аимшгийн юм одоо бас баталж штэ энэ. Энэ ч одоо нөгөө нэг дахны хонгор сумын сенат наатар биш үү мөнгө усны хортой одоо хүртэл эмгэнэлтэй байгаа шүү. Ийм аймаар цөмийн хог хаягдлын орон болох гэдэг нь шүү. Энэ баялагийн чинь цөлөмчөд энэ хэд ч одоо ерөөсөө өөрсдөө л бодоод хар амиа бодоод одоо нэг тансаг арал тансаг одоо тэдгэр чинь эхнэлтэй байдаг гэсэн гадаадаг. Тансаг хэдхэн гэр бүлүүдэл сайхан амьдрахыг хүсэж байна. Монголын ард хүмүүс ерөөсөө хятах үйл ажиллагаа явагдаж шүү. Энэ бол айгүй ноцтой юм. Ерөн хүнгийн тэрэгтэнгүүд байна энэ. Төрийн улгачууд. Үй үй ерөнхийлөгч Чинк баяраас сүлээж бүгд залмаас эцэг шүү дээ. За тий. Ийм учраас одоо залуучууд сэрээчээ, нэгдээчээ, тэнцээчээ энэ онгол ашиг авья. Энэ цагаан сар болох гэж байна. Өр ширдээ ормааргүй байна. Монгол хүн өр ширдээ одоо бүх юма цэвцэлдэг шүү дээ. Ардан байгууллагын төлөлд бүх төлөлгөө бүх юма өргөө оруулдаг. Ийм цэртээ тийм учраас бид нар өрнөөс өрний хооронд баригдаж амдэрмааргүй байна. Өр ширээ төлмөр байна. Банкны өр байна, байрны өр байна, машины зээл байна. Данта ингээд ажилла хаяад одоо ард түмэн талбай дээр хавар одоо нэгдэж ээ ард түмэн нэгдгийм бол Монгол олон зоолол хүчтэй шүү. Ийм нэгдлийг хичээе. Түүх уламжлаа дэдлэх гэдэг хэлье. Ногдл ашиг авч Монголын ард түмэн санхүүгийн эрхчлөөндөө хүрмээр байна гэдгийг бас хэлмээр байна те. За ингээд хэлэн. Төрөөс хий. Энд чи ард түмэнд өмчлөх ёстой. Ард түмэнд өмчлүүлэх ёстой. Энэ том хэрэг өмчлээ. Ардны гарт өгье. Манай Монгол шиг асуудал байхгүй. Манай Монгол улс шиг төрийн ордондоо хүн амьны хэрэг гарчаад ард түмэн дотор нь шүү дээ. Их хурд хурджээс бол тэд дотоосоо гарчаад талбай дээр нь хүн шатаж үхвэл байж хад Монголын ард түмний төлөө явж байгаа 76 болохоос зүрх хувийнхаа төлөө явж байгаа 76 биш шүү дээ. Одоо энэ голмон гарч байгаа одоо энэ таншааны хүүхэд эдгээч нь одоо эдгээр аав ээж ард түмэн гэх нь бүгдээ ингээд хувцааг ард түмэндээ эзэмшүүлээд ард түмэн баялагаа эзэн байсан бол ингэж хүмүүс одоо энэ самарт явж ард ухаж ингэж амьдрахгүй шүү дээ. Бүгдээ ингэж гадаадаа явахсан. За би нэг юу хэлээ тийм. Энэ төрд байгаа хулгайчуд дээрэн гişэд өчнөө хөндлөлгүй өрөнгөцсөн усууд байгаа. Зөндөө байгаа. За тэнд дотроос ерөнхийлөгч хөрсөх ерөнхий сайд оюу эрдэнэ аа хуйлзэн сайд Нямбаатараа таагүй өндөслөлгүй хөрөнгөцсөн тэр мөнгнөөсөө одоо өнөөдөр энэ хавдрын больниц дээр эмчлэгдэж чадах байгаа хавдартай хүүхдүүдэд тэр өндөслөлгүй хөрөнгөцсөн мөнгөө өгөө. Таагүй жишээ нь өөрөөсөө шалгуулад өгч. За цаа чи хүмүүс хавдраар өгөх юм шүү. За